Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Баатар Сүхийн Мөнх Баяр, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Пүрэвжвийн Жимсэ Нарын хамтарсан телеконцерт. Айлгын хүлэг дотлох ирж ява цагаа. Алсын уулс цэнхэртхэн айсу ява цагаа. Амарган санан хүлээх минь гэгэн зүнтэй цагаа. Амьдралын сайхныг дуулгах минь жаргал даллах цагаа. Yeah.
생일 부모님인단다. 흙 사르니 토얀들 하이린 슈드군 시주기 хүүхэд багын дурсамж сэргэн хаан домог хүүрнэж хэлээ. Удган сарныг эндор уянгын дуу аялж үгий. Усан дунсан нойтон навчаар уруул дээрч нь хээзүрий. Аймины уран хайраа. Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Баатар Сүхийн Мөнх Баяр. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Пүрэвжвийн Жимсэн Нарын хамтарсан телеконцерт.
шамайган харахад үргэлжилсэн олон хоногийн борог өхөөж үүлэн завсраас наран ургахыг харах мэт байна. Алисвэл агмих халууныг халж аршаан болон зөөлөн хур зүсрэх мэт болно. Ай чиний минь хайраа. Намаржин орсон шиврээ бороон ингэрийг чин таалан ирхлээ. Одон сэтгэлдээ би хөтлүүлж бурханаас ихлээсэн хайранд жаргаж бороо асгартал дурлсан би энхэн хорвогацсан. Чинийхээ үнсэлтэнд би ирхэлж чинийхээ хайрн би жаргаж чи бид хоёрыг учруулсан инхийн хайр минь ээ. Чинийхээ үсэлтэнд би эрхэлж чинийхээ хайранд би жаргаж чи бид хоёрыг учруулсан инхийн хайр минь ээ. Ариухан хайраа чамдаа зориулж зүүдэндээ чамайгаа хайрлаж үнчсэн зөвлөшгүй би жаргалтай. Харах бүрдээ чамайг үнсэх хайрлах бүрдээ чамайг үгүйлэх дэргэд минь байсан ч үргэлж санах дэндүй хайр минь ээ. Чинийхээ үнсэлтэнд би чинийхээ хайрын би жаргаж чи бид хоёрыг учруулсан инхийн хайр минь ээ. Чинийхээ үнсэлтэнд би эрхэлж чинийхээ хайрын би жаргаж чи бид хоёрыг учруулсан инхийн хайр минь ээ. Чинийхээ үнсэлтэнд би эрхэлж чинийхээ хайрн би жаргаж чи бид хоёрыг учруулсан инхийн хайр минь ээ. Нар жаргахын өмнөх зурвас цагаан гээтэд нам гүм агаад юм бүхэн үзэгслэнтэй үйлсийн хэлбэр солонгорон байх нь үлгэрийн шидтэй хүүгэн сарвчилж хүлээсэн аавын бараатай нутаг минь сүүгэн өргөж харуулсан ичийн илбрэлтэй нутаг минь хүслийн цолбор эвхэж хүүн тандан ирлээ хүрээ дэрээ гэж талална уу миний нутгийн бараа. Thank you.
Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Баатар Сүхийн Мөнх Баяр. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Пүрэвжвийн Жимсэ Нарын хамтарсан телеконцерт. Дээр хөөрөгч тэнгэрийн үйлс болон нүүдлэлж дэндүү хайртай чамайгаан үнсхийн хүслэр хорволж дээвэр норгон товших борон чимээгээр хилэг хийж дэлгсэн хадаг шиг сэтгэлд чинь би хурч очмоор байна чамдам би очмоор байна
солонго номорна мориг мин түшэж амрыг ми юрбуси амглан их шиг найрагтай өргөө амглан дун цагаан гэрүүд амглан дунд дуртай та нар минь амглан болтугай их шиг дууган дээдлэн өргөө их орон минь жаргалан болтугай